За 5 дугаар анги. 5 дугаар ангийг ярихаас өмнө ойлгомжтой байх үднээс тайлбарлахгүй бол болохгүй нэг зүйл байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ анги дээр үндсэн үйл явдал, мэзүүг өнгөрсөн амьдрал, түүний өнгөрсөн амьдралыг илтгэх домог маягийн 3 үйл явдлыг зэрэг харуулдаг. Тэгээ бичлэгний дундуур тайлбарлаад явах болохоор анхааралтай сонсорой гэж хүсье. Let's go. 5 дугаар ангимын Шамisen версн 2-9 өгүүлэх домгоор эхэлнэ. Энэхүү домогт ямар ч эр хүн байсан бүхэл армийг дийлж үлч чадна. Гэхдээ нэг зүйлээс бусдна. Энэ зүйл яаж тэгж чадсан юм бол эрт цаг үед бидний агуу шогуун нарыг будаан томилохоос ч өмнө нэгэн Ронин амьдардаг байжээ. Түүний сэтгэлийг шархлуулсан өдөр бол түүний багшийг өрсөлдөгч бүлгийнхэн хөнөөсөн өдөр байв. Тэдний сүлд нь галт шувуу юм. Тэр өдөр түүний дотроос ямар нэгэн зүйл ориглох шиг болсон. Түүний дотор хой салхи дэгдэв. Түүний зүрхний гүнээс элднийх нь үзүүр хүртэл ориглох уур хэлнэ. Мизүү тэднээс хэдийг нь хороож гадна хаалгыг цоочлоод Рингог огтыг хамгаалж байхыг тушаадаг. Ринго өөртөө зэвсэг байхгүй гэхэд гал тогооны утгнаас эхэл хэмээн хутга өгдөг. Кажи харин чи биднийг үгүй ичглээ хэмээн муухай хараад огтоо аван зорилоо орохоор болно. Харин Мизүү үүдийг сахиж дайснууд орж ирэхэд өгөхт нь гэрлийг унтраадаг. Ронын төрсөн нутагтаа иргэн ирэхэд эцэгийнхэн түүнийг шинээр амьдралаа эхлүүлэхийг шаардаж эхлэв. Гэвч үзэн ядалт гэдэг яг л хувь салхи шиг ажээ. Энэ яг л далайн харанхуй зайлгуулах шуурга мэт эхэлсэн. Мизүү хүмүүс хаа сайгүй хайж эхэлсэн болохоор ээж нь түүнийг баригдуулахгүй тулд үсийг нь усаж эрэхтэй хүү шиг болгосон байдаг. Нэг өдөр гэрэн шатаж ээж нь хамт үгүй болсон юм шиг байгаа. Ингээд л бяцхан Мизүү өшөө авахаа тангаргалж өдөр бүр бэлтгэл хийж эхэлсэн байдаг. Ингээд Ронин галт шуун сүлд бүхий бүлгийг ангуучлахаа тангаргалж аян замдаа гарав. Гэвч тэр удахгүй чөтгөрийн зам яг л хурц иртэй чулуугаар дүүрэн болохыг ухаарах болно. Сарууд харим цайзад орж ирэхэд Мизүү тэднийг нэг нэгээр нь ангуучилж эхэлдэг. Дээд давхар чимээ гарахад бусад охид айн чичирч байхад Акаме харин зүгээр суугаад өглөө хүлээх хүн биш тул жижиг утгаа аван гарахад Ринго түүнийг өөрийнх нь уулзаж байсан хамгийн зоригтой гүнж болохыг хэлдэг. Харин Акаме түүнд хандаж би чиний ботсон шиг зоригтой нэг юм биш. Гэсэн ч би бүхий л насаараа цайзад хоригдсон. Хэрвээ би өнөөдөр энд үхэхээр бол эрх чөлөөтэйгээр үхэх болно гэж хэлдэг. Харин нөгөө талд өрөөнд орж ирсэн гурван нөхрийн хоёрыг нь яг л сүүдэр мэд хөнөөсөн ч сүүлчийнхэн Мизүүг барьж хөвлөдөн сарвуугаа зоодог. Цаг хугацаа буцаж Мизүү харт амх худалдаалдаг байрын гурван нөхөр дээр ирнэ. Европоос харт амхны нийлүүлдэг цагаан арснуудыг хайж байгаагаа хэлээд энд ямар нэг асуудал тарих гэж биш мэдээлэл хайж ирсэн болохоо хэлэхэд тэдний нэг нь шууд л хувийн аван түүн рүү шидээд Мизүүг сэлмээрээ хаахт нь үгүй юм шиг байна да гэхт нь үгүй би зүгээр л асуухаар ирсэн юм хэмээн хойш ухарж байхдаа тэнцвэр алддаг. Тэд Мизүү рүү үгийн зөрөөгөө дайран зодож хутгаар түүний хэвлэг рүү бүлээд гарган шиддэг. Ронины сүнсэм цуцаж биеийн шархалжээ. Тэр үхлээс айсангүй. Зөвхөн өөрт өргөсөн тангараа биелүүлж чадахгүй байх вэ гэхээс л айжуулаа. Ронин бараг л итгэл найдваргүй болов. Ердөө бурхнаас түүнд илгээсэн бэлгийг харах хүртэл шүү дээ. Мизүү шархаад дийлэлгүй яг өөх гээд явж байхдаа гүүрэн дээр ээжтэйгээ дайралт нь ухаан алт нундаг. Үзэгсэлэнд бүсгүй Ронин гэртээ дагуулна ирэв. Асар хурд хугацааны эцэст Ронин нэг юм амарсан юм. Мизүү ухаан ороод ээжигээ хэрхэнд хэрхүү төмрөөс амьд үлдсэн болохыг асуухад ээж нь түүнийг өвчин намдаадаг юм хэмээн мансууруулагч татхыг санал болгоход Мизүү татгалздаг. Түүнийг жаахан хоол идэж тамир орох хэрэгтэй гээд өөрөө ажиллахаар явах гэхэд нь Мизүү өөрийгөө хангалттай мөнгө олдог болохыг хэлээд түүнийг дахин бие удалдах шаардлагагүй болсон гэхэд ямар ачлалтай сайн хүүхэд вэ? Би чамайг миний өхлийг хүн дээр тусгаж авсан болохыг мэднэ. Гэхдээ би ингэхийн чамд сайн болохыг мэдэж байсан юм. Ганцаараа байх нь чамайг яг л ус шиг болгосон. Барихад хэцүү. Харин одоо бурхан над дээр чамайг буцаагаад аваад ирлээ. Ронин хүчээ сэлбэж үзэн ядалтын аян замдаа гарахад бэлэн болжээ. Эмэгтэй түүнийг үлдэхийг гуйсан боловч Ронин түүнд өөртөө өргөсөн тангараа зөрчиж болохгүйгээ хэлсэн юм. Нэг өглөөс ирээд Мизүү мөнгөн байхгүй болсон байгааг анзаардаг. Миний мөнгө алга болчихож мөнгө гэх юм санаа зовох хэрэггүй дээ. Би чамд нөхөр алсан. Тэр цөлөгцсөн нэгэн болохоор чи царайндаа санаа зовох хэрэггүй. Тэр нас явж байгаа. Ажилтан туслаж чадах хүчрхэг эмэгтэй хэрэгтэй. Надад өргөсөн тангараг бий. Ямар эмэгтэй гэхээр өөрт нь халамж тавих гэж байгаа ирээс татгалздаг юм. Бас ээжээсээ хүүхэд байхад чинь ангуучилж байсан ирчүүд чамайг галд шатаж өгсөн гэж бодож байгаа. Хэрвээ хэн нэгэн чамайг амьд гэдгийг мэдвэл бүгд мөнгөний төлөө чиний араас ангуучилж эхлэх болно. Тэгэгэлтэй би хэний ч ихнэр биш. Би ажилдаа явлаа. Бидэнд мөнгө хэрэгтэй. Чи харж байна уу? Би чиний төлөө юу ч хийхэд бэлэн. Харсаар байгаа дээжэрийн ийм ажил хийлгүүлээд байж чадахгүй болохоор Мизүү аргагүй нэрхэнд гэрлэхээр болсон байдаг. Мизүүгийн гэрлэх гээд байгаа хүн нь өмнө нь самураа байж байгаад бүсээ буруу бүсэлснээсээ болоод хөөгдсөн. Одоо харин ноёны адууг хариулж амиа зогоодог болсон Ронин болж таардаг. Ээж нь түүнийг чи сайн ихнэр болноо. Чи юм угаана, хоол хийн, гэрээ цэвэрлэн, бас нөхөртөө туслана
гэд бүр чалчиж өгч байдаг. Бас чиний царайны талаар гомдлоод байхгүй. Одоо харин нүрээ бод хэмээн тэд өнөөхөө ирийн эдлэн дээр ирдэг. Ирээд удаагүй байхад нь адуу янзгах дуу гарна. Өнөөхөө ирснэ. Чи миний төсөөлж байсан шиг царайгаа нуугаад байхааргүй юм. Чи миний төсөөлснөөс ч хөгшөө юм. Микио гэл сормын ёслолоо хийя гэж хэлдэг. Ёслолоо хийснэ. За ажилдаа явлаа гэснээ гараад явчихдаг. Харин ээж нь шөнийн явдал чинь бэлтэг яал гэж байдаг. Бүүр нэг шийдсэн. Та гэдэгтээ Мизуд эмгтээлэг төрх нь яагаад зөхгүй байгааг харж байгаа үсттэй те. Гаднаас дахиад 10 хэдэн сарууд бүлгийнх нь орж ирсэн болохоор Ринго Акана хоёрч Мизуд туслахаар болдог. Мизу сэмэрхэн гитээд нэг болон тойроход сарууд армийнхны нэгэн Мизуг хараад золтой зүрх нь хаагчихдаггүй. Микиог шүндүлээр өрөөнд орж ирэхэд Мизу сэлмээ тэврээд ойртгол юм бол үзүүлээд өгнө гэд хэвтэж байдаг ч яг үндэ өнөөх нь ирснэ. Би хүчирхийлэгч биш. Гиснээ татами аваад цааш хэвтээд өгдөг. Сарууд армийн хоёр нөхөр зойрын аалгыг балавсаар Ринго Акаме хоёрын байсан өрөөнд орж ирдэг. Энд юу байгааг хараач ээ. Манай эд самурайг болон шахчихсан. Хидвлээ жаахан зугаат суул яасан юм. Гэхдээ Акаме утгаа даалайсан ч түүний гарыг нь барьж аваад дэлжгэнэж явахад нь Ринго жаал хад зогсноо. Түүний хурууг нь таслаж орхидог. Нөгөөдгөн дайрахт нь Акаме хойноос нь хутгалж үлдсэн нэгэн ч муу адил үгүй хийгээд Рингог эндээ үлдэж хаалгаа манахыг сануулад өөрөө дээшээ гардаг. Мизу айхтар шархацсан болохоор өрөө хооронд нуугдаж явж байхдаа хоёр талаасаа бүслэгдэж яалтчгүй бүгдэнтэй нүцэлцгээс өөр аргагүй болно. Гэхдээ бүгдийг нь яг л талах шиг зүсгэлдээ. Харин хойноос нэг хөлбийсэн гар гинэд гарч ирээд хоолойгон боон хойш дарн унгадаг. Мизу бүр хувц сугаацсан сууж үйдээ. Тэгээ Миког адуу сургаж байгааг хараад сэтгэлэн хөөрөд босохдоо хувингаа унгаж чимээ гаргахад морин цочоод цааш явсанд Мико түүнийг холхон байхыг сануулдаг. Үүний дараа хоол хийж Микод өгөхөд өнөөх нь амсаж үдснээ хахаж цацаад за ажиллаа хийгээд гараад явчихдаг. Харин ээж нь толгойд өгөхөд Мизу гадагш гараад айхтар том өгсөн бохлыг юуж биш юм шигээр зөөж тавьснаа яриа үздэг. Түүнийг хэн гэдэг вэ? Түүнийг Кай гэдэг юм. Үзэсгэлэнтэй. Гэхдээ зэрлэг адгуус байгаа юм. Түүнийг сургах гэж сар гаруй болж байна. Гэтэл Кай намайг ингэж л боддог юм. Манай эзэн намайг хөөснөөс хойш би үүнийг хийхээр шийдсэн юм. Хэрвээ би түүнд сайн адгуус аваачиж өгвөл тэр намайг эргээд авч болно шүү дээ. Марзан байгаа биз? Мизуийн удаа Микод арай хоолтой төгөхөөс харагдахаар юм өгөхөд тэрээр амсаж үзээд мөн л хахаж цацснаа түүнийг шоолны нээдэг. Үүний дараа Мизу Микогоос Кайыг хооллож болох эсхийг асуухад Микио зөвшөөрж Каяас айхгүй байгааг нь гайх нь унаж үцгүү хэмээн асуудаг. Мизуг өнөөх хөлбийсэн гар боон яг ухаан алдуулдгийн даваан дээр Акаме ирэн түүнийг авардаг. Гэхдээ та нар Мизуг ямар амар алуурчин болохыг мэдэхгүй л байна да. Мизу Микио хоёр аажмаар бие биедээ дасаж эхлэж байлаа. Тэд хамтдаа адуу унаж Микио түнд модноос утгаар алим тасна авч өгөөд оролдоод үцхийг санал болгож яаж шийдэх талаар зааж өгдөг. Мизу түүний урмыг нь бодоод хүчээ нуудаг. Чихнээсээ ол нэг шидэлтээр хідэн алим унгаахыг хинч тааж мэдшгүй. Харин Микио анхны орлого гэхэд ажгүй шүү хэмээн цааш явдаг. Цаг хугацаа өнгөрсөөр Ронин олон түүний сүд бүсгүй өөрсдийн ингийн амьдралаар аз жаргалтай амьдарсаар л байлаа. Чөтгөрийн зам нэгэнд зүүд болон замхарсан гэлтэй. Гэсэн ч зарим үед хэдий тэр нэгэнд сонсгоо болчихсон байсан ч гэлээ. Ронин одоош түүний нэрийг дуудаж байгааг сонсдог. Нэгэн өглөө ээж нь толгоогоо барьчихсан гарч ирэхэд нь Мизу түүнээс энэ чигээрээ хот руу зөвлөх нь зүгээр эсхийг асуухад би хот орж имээ авчихвал зүгээр болно хэмээхэд тэд түүнийг эмний мөнгө нэхэж байгааг харцаараа ойлголцож Мико түүнд мөнгө өгөөд үлдснээр нь загас авч ирээрээ. Мизу дуртай байдаг юм гэж байдаг. Харин ээж нь ичихч үгүй энэ мөнгө чи хөрөхгүй штэ гэхэд үүнгүүгээр нэг оролдоод үзэх юм уу хэмээн намайг нь тагладаг. Ээж нь яг үндэ юм биш өвс авч татах гээд ингээд байгаа юм шиг байлээ. Цаг хугацаа өнгөрсөөр л тэд бие биедээ улмал татагдаж байлаа. Харин Мизу Кайг хүртэл ганцаараа сургаж чаддаг болсон байдаг. Кай байхад эзэн чинь чамайг буцаах болно гэхэд Кай ямар ч эзэнд хитрхээ ахтана. Тэр бол чинийх гэхэд нь Мизу түүний гарнаас нь атгаж үнсээд авдаг. Үүнээс цааш юу болох нь тэгээд ойлгомжтой. Мизу хаалцсан хിവэрэ байх ба Акаме түүнийг сэрэх гэж хичнээн оролцсон ч ерөөсөө ямар ч нэмэр байдаггүй. Ингэж байхад нь хідэн баачгаа тэднийг олон ирээд Акаме руу дайрах гэхэд нь Мизу гинэд ухаан ороод тэднийг завчиж өгөө хийдэг. Мизу ваар өшгөл нь унгаж албаар чимээ гаргаад тэднийг өөртөө татаж Акамиг зүгтаалгаад өөрөө захын өрөөний дам нурууг цавцаж унгааснаа гадна хаалгыг таглаад эргээд тартал ард нь бүр илүү дайснаад хүлээж байдаг. Дотор талын нөхдүүд нь ч түүнийг хаалгаар дарна унгаад түүний дээр аваардаг. Мизу Микод эрхэн болохыг хүсдэгэ хэлээд нэгэн цагт эрхүүний дүрээр амьдарч байснаа ч муу адилд болгодог. Тийм болохоор л чиний хойноос хөөж исэн ирчүүд чамайг олж чадаагүй байх нэ гэхэд тэгж ээжл би намайг энэ чөтгөрийн замаар оруулсан хүмүүсээс өшөөгөө авч чаднаа гэж хэлдэг. Харин Микио түүнд хандаж би юу чаддгийг чи хармаар байна. Ээж чинь хүсдэг нэг юм биш гэхэд би өрдөөл сэлмээр л хичээлдэг байсан гэхэд надад харуулаач гэснээр тэд сэлэм зөрүүлэхээр болдог. Мизу хизээч Нагинатагийн өдөөс тулдаж үзээгүйгээ хэлэхэд жаахан уучинсагч гэлээ тооны харьцаа хэд зөрүүтэй үед үүнээс дээр зэвсэг гэж үгүй хэмээн хэлдэг. Мизу түүнийг хүчээд арахгүй байхыг хүсээд тулдахад Мико яалтчгүй өмнө самурай байсан болохоор Мизуг амархан дарж авч чаддаг. Харин Мизу түүнийг давгүй тулаанч гэдгийг мэдээд жинхэнэ хүчээ гаргахаар болдог.
Микио түүний зэвсгийн эрдмийг хараад нэлээд гайхдаг. Тэгээд хангалттай гэхэд нь Мизу хитрхээ алчсан байсан болохоор чи цол хэрэгмээ алдахдаа ур чадвараас алдчихсан хэрэгүүгээд сэлмээ түүнрөөс авахад Микио ч эмэгтэй хүнд доош хэлгсэн болохоор урдаас нь дайрдаг. Мизу түүнийг даран аваад өөрөөр нь түүнийг ямар ихээр бахархах болоо гэсэн харцаар харна. Түүнийг үнсгэд Микио түүнийг түлхэн босгоод чи бол мангас гэд босоод явчихдаг. Яг л үүр дэлчээрээ хэмшгээр сансан нарны туяа. Гэтэл нэг л өдөр тэнгэр бүрхэж орхилоо. Бороо бүсгүйн кимонод ирэх бодгийг угаахад бүсгүйн өмнөх бүлэг болох галчууны тэмдгийг нь ил болгож орхив. Ронын саял нийгэм түүнийхнэр нь үгүй хийн гэж тангаргалсан үстэйснийхэн цусны тасархаа гэдгийг ухаарчээ. Сүйд бүсгүй түнд өөрийн эцгийн муу ёрын бүлгээс сугцсан болохоо өвдөг сүгтэн нүгчиж зөвхөн Ронын тал үнэж гэдгээ тангаргалан гойлаа. Гэвч эдгээр олон жилийн дараа анх удаа Ронын өөрийн дотор хуур хилэнгийн хувь салхи дахин тэгдгийг мэдрэв. Мизу гэртээ ирэхэд нь ээж нь мансууруулагч татангаа тэр эзэн рүүгээ морд хүргэхээр өглөө эрт мардсан. Бүхий л мордоо аваад чиний хийгч гэсэн. Би чамд уг нь алтан навцаар цай чанаж өгсөн. Харин чи үгүй хийж эхлэе. Нөхрийнхөө сэтгэлийг зөөлрүүлэн хэмээн итгэж бүсгүй бүжиж эхлэв. Тэдний гэрийг чиглэн мордын төвөргөн сонсогдоход Мизу гэрийн утгаа аван гадагш гардаг. Харин зэргүүд мордосоо буугаад нүдийг нь хардаа тэр мөн бангилцгийг сонссон Мизу ямар цагаан чөтгөр зүтгэдгээ хэл гэхэд нь миний арж байгаа цагаан чөтгөр гэвэл чи л байна хэмээн алив түүнийг хурдан тусгацгаая гэхэд намайг энд байгаа гэж хэн хэлсэн ээж юу хэмээхэд чиний толгойд амлсан мөнгө хинч татгалзахгүй гэхийн зэрэгцээ танил морины янзгаах дуугаар нь эрг нь харахад Микио ирж байдаг. Мизу түүнийг найдвар тийснүүдээр ширтгэхэд харин Микио зөрүүлэн түүнийг цөхрлийн нүдээр харж байлаа. Микио түүнээс нүрээ боруулан цухтан ноцдог. Бүсгүй өвхөлтэй нүур тулсан байж болох ч тэр дуусах болоогүй байсан юм. Түүний амьгүй болсон бие уур хилэнд буцлан оргилж байлаа. Урвалт, шудраг бус байдал түүний сүнсийг эзэмдэж, түүнийг хар дарсан зүйт мэд аимшиг тушаа авч сүнс онрё болгож орхив. Ингэж л Мизу жихнээсээ хүйтэн цус далуурчин болсон юм. Мизу сэлмээ аав нь хаалган дээр байсан хоёрыг цавчин орхиод хүлэндэх хүндрүүлэгчийн аав нь сэлэмтийгээ нэг нэгээр нь залгаад сэлмээ нагинатаа олгож өөрчилдөг. Мизу бүгдийг нь хороож байлаа. Самурай нарыгч, сарвууд армийн нөхдөгч тэр. Буланд нуугдаж байсан өнөх залуугч тэр бүгдийг нь хороогоод босс хамаатаг татан гаргаж ирээд Кажи болон бусад охидод орхиод явхад нь Кажи түүнийг өөрийнх нь харж байсан ямар ч ирээс илүү болохыг нь түүнд хэлдэг. Мизу, би өмнө нь хулчгар амтан байсан. Гэхдээ одоо би буцаад ирлээ. Намайг өршөө гэхэд чи тэдэнд хэлсэн үү гэхэд би хизээч тийм зүйл хийхгүй. Тэр хэлсэн хэмээн ээж рүү заагаад би чамайг мансуурж байгааг харсан. Чи яаж худалдаж авсан юм? Чи л ийм байдалд хүргэсэн. Үннээ хэл гэхэд ээж нь Мизу, би хэлээгүй. Би бие зарсан юм. Надад миний юм хэрэгтэй байсан. Тэр өөрийн нэр хүндээ буцаа авахын тулд тэгсэн хэмээн Микиог заадаг. Би чиний ээж чинь тэр чамайг харсаар зүхтаас нь энтергээд нөгөө хоёр нь хоорондоо маргалдаж эхэлнэ. Харин Мизу зөвхөрсөн харцтайгаар тэднийг орхин явхад Микио ээжийг нөгөө хийгээд Мизу би чамд хайртай гэхэд нь түүнийг ч мөн адилгүй хийдэг. Мизуг ухаан ороход Ринго ирчихсэн. Багшаа та чадлаа. Аками бид хоёр танд тусалсан. Аками хоёрыг нугсан. Харин би нэгийг миний дотор ямар нэг зүйл мэдрэгцэн. Ямар нэг харанхуй гэхэд нь чи одоо ч над чиг болохыг хүсэж байна уу? Тэгвэл харанхуйгаас битгий нуугд гэхэд мордын чимээ гарна Дайчи ноёны цэргүүд Акамиг авахар ирдэг. Харин Аками тэднийг эсэргүүцэж би хаашаач явахгүй. Тийм эцтэй Мизу гэхэд түүнийг аваад явах хэмээн цэргүүд Акамиг аваад явдаг. Харин Аками намайг тавь Мизу намайг авраач хэмээн орилсоор оддог. Ринго харин багшаа та харсаар байж юу ч хийсэнгүй гэсэнд тэр явснан дээр хэмээн цааш явхад чи самурай биш вэ? Самурай нэр төртөө байдаг хэмээхэд би хизээч өөрийгөө самурай гэж хэлээгүй. Чи л хэлсэн. Би өшөө авах замдаа яваа. Үүнд минь ямар нэг хайр, нөхөрлөл, сул дорой байдал байхгүй. Одоо харин надад алах ёстой хүн байна гэхэд Ринго хөлнийхөө онхыг тайлан түүнд өгснөөр тэд замсалцгаадаг. Яаж ийм аимшигтэй хүн бий болох боломжтой вэ? Үзий ядалт ганцаараа хангалттай байгаагүй. Үүнд өөр нэг орц найрлах шаардлагатай. Хайр, аимшигт урвалт, маш их цус асгаруулсан уй гашуу. Энэ л онрыг бүтээдэг. Домгийг өгүүлж дуусгаад тэдэн шоог нь алах ташин бид чамд Эдогийн хамгийн сонирхолтой үзүүлбэрийг үзүүлнэ гэж амласан. Үгүй гэж юу хэмээхэд хажууд нь Дайчи ноён Аками хоёр сууж байдаг. Аками тийм ээ эзэнтэй. Гэхдээ ганцхан зүйл буруу байна гэхэд юу юм бэ гэсэнд би нэг нь удаа Анриото таарч байсан юм. Жинхэнтэй. Гэхдээ тэр хайрлах чадваргүй байсан. Би түүний нүднээс хайрыг ирж хайсан боловч инрэл, хайр, сайн зүйл аль нь ч байгаагүй. Тэнд зөвхөн харанхуй л байсан гэснээр 5 дугаар анги маань өндөрлөдөг. Өмнөх ангийн тэр бүх хар бараан зүйлсийн дараа 6 дугаар анги маань Мизу Фаулерын цайзын өмнө ирсэн байгаагаар эхэлдэг.
Дайсан минь ойрхон байна. Надад хүч хайрлаач. Түүнийг алах замыг минь зааж хайрлах гэх мэтэр залбирч эхлэхэд түүний толгойд нь өнгөрсөн тусламжууд нь харагдаж, Рингогийн хэлсэн үгс толгойд нь сонсогдож эхэлдэг. Самурай нэр төртэй байх ёстой. Чи самурай биш. Кажигийн түүнд өгсөн энэ зургийг тэгээд хэрэг болдог ч юм уугүй ч юм уу мэдэхгүй ямар ч үл лээсэн хүүхдийн зураг шүү юм байдаг. Мизу Кажигийн зааж өгснөөр 100 алхам алхахад нууц сонголын хаалгыг цасан дундаас олж чаддаг. Хонглоор орон цааш явхад өгсөн хүний цогцос яс болон харахаар дүүрсэн байдаг. Хэдий Мизуч гэлээ амьсгаа аваад бараг л нүдэн анин цааш гүйсээр нэгэн төмөр хаалганы өмнө тулж ирдэг. Ирээд хаалгыг онгойлгох гэж үзсэн ч өрх байж таарад далаа ус хонглоор урсан орж ирэн хонглыг дүүргдэг. Мизу бараг л живэнгээ алдаж эцэстэн цайзын хамгийн доод давхарт гарч ирж чаддаг. Гэхдээ дууц дохиод ийшээ өгөхөд хамгийн дээд давхарт буюу 8 дугаар давхар Шогуны хоёр төлөөлөгч Фовлерын цайзд ирсэн байдаг. Фовлер тэдэнд багтаа идэж өслөөдөө хэмээн сүйтэй харуул маягийн зүйл өгдөг. Би гэхдээ яг юу гэдгийг мэдэхгүй байна guys. Үхрийн сүүнээс гаргасан юм уу энтергээд амсаж үзээд яах вэ? Баг зэрэг гашуунл юм байна. Хэдэн мянган хүний үхлийг хилцэж байж хүртэл цэрлэх юм. Буунууд чинь бэлэн болсон уу? Тэд бүгд билээ. Энэ маш өндөр эрсдэлтэй гэдгийг мэдэж байгаа биз? Шогуны цайзыг 1000 самурай хамгаалдаг. Тэдэнд 100000 самурай байна уу, 20000 самурай байна уу хамаагүй. Тэд тутгаар хамгаалдаг. Хинч танай хүмүүсээс илүү сайн зэвсэг хийж чадахгүй. Харин хинч надаас илүү сайн хүн хороо харахыг мэдэхгүй. Бүх хизээч сэлэм шиг үзэсгэлэнтэй байхгүй л дээ. Гэхдээ буудаа явахад чи ямар ч жилд барьснаас илүү байх болно. Шогун болон түүний бүхий л гэр бүл хавар ирэхэд бүгд үгцгэх болно. Харин мастер Чиба бидний заасан нэгний баруун гар нь болох болно. Манай ирчүүд бүгд тултахад бэлэн. Тэд бүгдээрээ Шогуныг үзэн яддаг юм. Уучлаарай. Би Шогуныг үзэн яздаггүй шүү. Би зүгээр л түүний суудлыг хүсэж байгаа төдий. Ерөнхийдөө та хэд бас ойлгосон байх. Шогуны туслахуд Фовлертой нийлж Шогуны эсрэг хувилдаан зохион байгуулж байгаа юм. Энэ тэр байна. Би чамд хэлсэн дээ. Тэр чам дээр ирэх болно гэж. Би түүнийг харахыг хүсэж байна. Яагаад өрх байрлуулсан юм? Харахыг өөрөө устгахыг хүсэе юу? Суугаач би тэнд чухал асуудал хэлэлцэж байна. Би ажиглахыг илүүд үзнэ. Гээд дундад зууны гигачат камераар Мизуг ажигладаг. За тэгээд дахиад л өчтөвчнөө нөрхөд. Шиндогийн тавьсан өрхөдийг бүгдийг нь ажирахгүйгээр давж гараад галтаагонд нь ирээд мөстөө усанд хөлөөдүр жамс хийдэг. Харин Шиндо энэ бүхнийг ажиглаад сүмсээ зайлтлаа яаж байхад Фовлер харин тоосон шинжгүй сууж байдیں۔ Ингээд Мизу руу өнөө аврах биштэй гарыг явуулахаар болдог. Мизу амарч дуусаад цааш явсаар Япон цэцэрлэгт орж ирэхэд нэг сармагчин ирснээ түүн рүү цэцгийн тоос өглээж Мизуг мансууруулж орхидог. Хийм харж эхлэхэд нь сармагчны бүлэг түүн рүү дайрч Мизу өврөөсөө гар бөмбөг гарган шидэж тэднийг бүгдийг нь дэлбэлж орхиод шал доош цөмөрхөд хувинтаа усан толгоогоо дүрэн сэргийж аваад зогсох гэдэг үгний утгыг мэдтгүй хүн шиг л цааш давсаар л байдаг. Түүний дараагийн өрсөлдөг чинь хээжийг нь аврах битнүү гэтэл биш. Яг юу юм бэ guys? Зомби байна гэж байхгүй л гүдээ те. Таад юу гэж бодсноос сэтгэл хэсэг сайхан үнэлтэйгээр бичиж маргалдаж болно шүү. За. Гөвлөл юм шиг байгаа. Бодвол харт амх хөксөөр байгаад галзууруулчихсан л байх. За юу ч байлаа гэсэн Мизу руу дайрахт нь мөн л тэднийг бүгдийг нь юу ч үгүй болтлон хятад мастер хэмээн дуудах Рингогийн хоолойг сонсоод яваад очтол тайг нь хэвтэж байдیں۔ Эргүүлээд харахад мансууруулагчийн нөлөөгөөр ээж Микио энтрээ хараад эхэлдэг. Гэхдээ яг үнэндээ тайгныг аимшигтайгаар тамлаад төрсөн байдیں۔ Бүх хурууныхаа хүм сэнтэрэн байхгүй байх гэж бод guys. Мизу түүнийг алхаж чадахыг асуугаад хамт цаашаагаа явдаг. Гэхдээ урд нь авраг биетэн байгаа штэ. Тайган гарц тийшээгээ байгаа гэхэд бид эндээс гарахгүй. Харин дээшээ явна. Надад алах ёстой хүн бий гэхэд би чамайг үзэн ядаж байна гэж хэлдэг. Ингээд авраг биетний эсрэг Мизу. Мизуг сэрхэд тайган цайзаас яг унах гэж байдаг. Харин Мизу түүнийг аврахдаа өөртөө ч мөн адил доош унангаа алдаж сэлмээрээ ханан зоон тогтож чаддаг. Мизу өөргөө ч бүхэл тайгныг үүсээр хана өдөө алхан дээшээгээ авирч эхэлдэг. Хээжи түүнийг хараанасаа алдаж тэр алга болчихлоо. Тэр хаач байхгүй байна. Би чамд хэлсэн. Тэр самурай зогсохгүй гэж. Гэтэл чи сонсоогүй хэмээн сэлмээ сугалахт нь Фовлер тоохчгүй. Зүгээр л хүн штэ түүнийг оруулж хаал гэж байдаг. Харин Шогуны нэг туслах нь хоёлаа эндээс явцгаая. Энд аюултай юм шиг байна гэсэн ч өнөөх нь ямар аюул? Шогуны бие төлөөлөгчд халтан гэдэг нь Шогун руу шууд халтаж байна гэсэн үг. Хинтэг зүрхлэх юм гэхэд тимдээ хэмээн тайвшрахт нь түүний цэжийг нэвт сүлбэж Мизу дотогч тайгныг шидэж оруулаад Аваша Фовлер тэр хаана байна хэмээн галзуу амт нь орж ирэн ширээнд ирэх зургийг үзэж байтал бүлүүнээ түүн рүү дайрч Мизу түүнийг хэлбэрхаа нүшгэлэн унгаад эрг нь хартал Фовлер буу барьчихсан түүн рүү чиглүүлэн буудаж Мизу хил дээрээ хаасан ч нэмэр бололгүй баруун мөрөн дээрээ бууны шарх авдаг.
Харин Fowler чи харсан уу? Хин ч аллах хийхдээ Британи хүн шиг сайн биш. Химэн дахин буугаад зинэглэж энэ бидний хамгийн сайн гаргадаг зүйл химэн хээжигийн сэлмийг доош болгодог. Мизүг дайр нэрэхэд Fowler түүнийг буугаараа цохин унгаж өөрийгөө хардаа хин ч өмнө нь энэ цайзын тал хүртэл гарч ирж байгаагүй юм шүү. Чи яаж манай сармагчинтай төстэй байдаг байна? Өө, чи найзаа олчихсан байж штэ. Тэр үнэхээр тэнэг гимээр үнэнч байсан шүү. Тэр чиний тухай нэг ч үг хэлээгүй. Бүр бүх humсыг нь суглаж байхад шүү дээ. Fowler өөрөө ч юм адил мангас шиг хүчтэй болохоор Мизүгээс өрөөсөө айхгүй байгаад байсан байдаг. Мизүг барьж аваад чи намайг алахын тулд үдий хол явжээ. Би чамд муухай харагдсан болохоор би энэ олон жилийн туршид надтай муухай харьцсан новчнуудтай тооцоо дууссан гэж бодсон юмсан. Тэд чиний орж ирсэн хонглоор дүүрэн байгаа та. Тэд яг л чам шиг хагас цустай. Харин Мизү түүнд би та дөрвийг бүгдийг чинь үгүй их олно гэж хэлээд дахин дайрдаг. Харин Fowler түүний гарын дээрх тэмдгийг нь хараад одоо ойлголоо. Хэн байлаа? Хөгшин Violet-д ямар нэг зүйл тохиолдсон гэж дуулсан. Чи алсан байх нэ? Violet-ийн төлөө химээ Мизүг аврах том гараараа балбаж эхэлдэг. Харин тайг нь хээжигийн илтийг аван нурууг нь зүсгэд тоож байгаа ч юм байхгүй. Тайг нэг ч юм адил өгтөл олтлон зоддог. Чи одоо ч амд байсаар л байгаа юм уу? Яагаад? Химээ дахиад зодож эхлэхэд Мизүгийн толгойд өнгөрсөн бүх дурсамжууд нь орж ирнэ. Рингогийн түүшиг самраа алахыг хүсдэг гэх хөгс толгойдон бууж би чамд тэгвэл харуулъя гэснэ. Тайгныг аван цонхоор өсөрч далаа руу орсноор part 3 буюу 6 дугаар анги маань өндөрлөдөг. Та хэд бичлэгэндээ лайкад арахаа мартва. Хэдийх лайк дарна төдий ирээр бичлэгээ урд нь оруулах болно. Мөн мэдээж сэтгэл хэсэгт өнөөх асуултанд хариулт үлдээгээрэй. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye guys.